Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхнийхээ орой амгалан айлтгая. Нээлттэй хором нэвтрүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. За өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид эрчим хүчний салбарын өнөөгийн байдал, цаашдын хөгжил гэсэн сэдвийн хүрээнд ярихаар зочтой урьж ирүүлээд байгаа. За ингээд өнөөдрийнхөө 600-ийнхаа их студид ирсэн зочтой танилцуулъя. За улсын их хурлын гишүүн, эрчим хүчний сайд Даваа Сүрэн, эрчим хүчний зохицуулах хорооны дарга Тэлий хаан, эрчим хүчний зохицуулах хорооны үн тариф зах зээлийн газрын дарга Болор Эрдэнэ, за Ган Зориг Багнуур хувьцаат компани санхүү хөрөнгө оруулалт хариуцсан дэд захирал Ган Зориг ирсэн байгаа. За Улаанбаатар Дулааны сүлжээ төрийн өмчт хувьцаат компани гүйцэтгэх захирал Баяр Сайхан, Дулааны цахилгаан станц 4 төрийн өмчт хувьцаат компани гүйцэтгэх захирал Төмөр Хоёг ирсэн байна. За мөн өнөөдрийн манай нэвтрүүлэгт бол эрчим хүчний салбарт ажиллаж байгаа ажилтан ажлагчид мөн хэрэглэгчдийн төлөө бас хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд бас энэ оройны мэндийг хүргэе. За ингээд Дулааны улирал маань өнгөрч бид хүүтний улиралтайгаа золгох гэж байгаа. Энэ үед бол дулаан эрчим хүчний асуудад, ер нь эрчим хүчний салбарын асуудлыг ярих яг цаг үеийн чухал асуудал байгаа гэж ингэж үзэж байгаа. Тийм ч учраас Монголын үндэсний олон нийтийн телевиз нээлттэй хором нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараар эрчим хүчний салбарын асуудлыг ярих гэж байна. За хамгийн түрүүнд би сайдтай л асуулт тавья. Ер нь бол эрчим хүчний салбар маань тэр дундаа цахилгаан эрчим хүчний асуудал бол Монгол улсын маань нэлээд тулгамдсан асуудал болцсон болов гэсэн олон нийтэд бол тийм ойлголт байгаа. Эрчим хүчнийхээ хэрэглээний 20% бол бид импортоор авж байгаа. Тэгээд хизээ ийм хараат ус байдлаасаа бас гарах юм бол хизээ бие дааж өөрсдийгөө эрчим хүчээр хангадаг болох юм бол ч гэдэг юм уу, ингээд нэг ийм олон асуултууд байгаа. Тэгэхээр ер нь хамгийн хэцүү байгаа, хүндрэлтэй байгаа, цаашаа шийдвэрлэх ёстой асуудал нь юу вэ гэдэгтээс яриагаа эхлэе. За Даваа Сүрэн сайд. Маш чухал асуудал хүндэж байна. Өнөөдрийн хүртэл бол бид эрчим хүчнийхээ гол зохицуултыг бол Оросын албаны улсын эрчим хүчний системтэй 220 кВт-ийн шугамар зохицуултаа өдөр тутам хийж явдаг. Одоо гэхэд бараг 100 мегаваттыг авч байгаа баг. Яг л оройн оргил ачааллын үед тийм үү, айл бүхэн хоолой их гээд цахилгааныхаа хэрэглээг нэмсэн байгаа. Энэ үед бол бид Оросоос авдаг өдөр тутам. Тийм учраас яг бие даасан эрчим хүчний систем манад бол байхгүй гэсэн үг. Тэгээ энийг бид шийдэх ёстой. Шийдэхийн тулд бид нэр өнгөрсөн онд бол эрчим хүчний салбарын дунд хугацааны хөтөлбөргээ засгийн газараар батлуулсан байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд бол бид хэд хэдэн арга хэмжээнүүдийг бол авнаа. Нэгдүгээрт бол бид нэр усан цахилгаан станцуудыг бий болгохоор ингэж төлөвлөж байна. За усан цахилгаан станцууд яагаад чухал гэвэл ерөөсөө шууд манад ингэж конопт тарангууд эрчим хүчээ өгдөг станц өнөөдөр болтол байхгүй. Манай энэ дулааны станцууд цахилгаан нүүрсэндээ суурсан станцууд бол 4 цаг болж ээж эрчим хүчинд бүрэн хэмжээгээр нийлүүлж эхэлдэг. 4 цагийн дараа нүүрсээр гална, ус буцалгана, нуур гаргана, турбинаа эргүүлнэ, тэгээ генератороо дамж. Энэ 4 цаг бол. Тийм учраас бид нэр яг тухайн хоронд үүсэж байгаа нөхцөл байдлыг зохицуулах ийм их усрүүтэй болох хэрэгтэй. Тэр нь ус цахилгаан станц. Өөрөөр хэлэх юм бол шууд ажилтг коноптараа. За мөн үнэтэй зэрэгцүүлээд яг сүүлийн орчин үеийн технологиудыг бас бид ашиглахыг зорж байгаа. Тухайлбал материал хоригдлоор гэж ийм шинэ технологи бий болсон. За бид нэг 100 мегаваттын батарей хоригдлуудыг болвол ойрын үед шийдвэрлэхээр болж игэл эх оны эхний хагас жилд багтаагаад Монголд сууршуулахаар ингэж төлөвлөж байгаа. Нэлээд их хэмжээний хөрөнгө оруулалт орно. Гэхдээ энэ бол чухал. Яг гэвэл бид нэр ингээ оргил ачааллын үе болоход нөгөө Оросоос авах биш, яг нөгөө батарейнаас аваад шөнөө тэр батарейгээ цэнгэлчдэг. Тэгээд энэ оргил ачааллын үед хэрэгждэг ч юм уу. Иймэрхүү технологиудыг нэвтрүүлнэ. За мөн бас газын генераторуудыг бас хэрэглэх боломжуудыг бас судалж үзэж байна. Ингээд ингээ ийм их үүсрүүдийг бол ашигласнаар бол бид нэр эрчим хүчний системийнхаа бие даасан байдлыг бүрдүүлнэ гэж үзэж байгаа. Мөн усан цахилгаан станц, усан цэнэгт станц гэдэг бас ийм технологиг бас нэвтрүүлэхээр судалж байна. За энд олон улсын байгууллагуудтай хамтарч хийж байгаа юмнууд бий. За өөр нэг асуудал бол баран бүсдээр бид нэр Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц гэдэг 90 мегаваттын станц ашиглалтанд оруулна. Ингэсээр баран бүс маань бол өнөөдөр Оросын албаны улсаас эрчим хүчээ авж байгаа шүү дээ. За энэ орсны дараа бол баран бүс маань үндсэндээ бол бие даасан байдалтай болно. За энэ станцаа бид төв эрчим хүчний системтэй өндөр хүчлийн шугамаар холбохоор ингэж техник эдийн засгийн үндэслэл хийхээр өнөөдөр засгийн газрын хуралдаанаас шийдвэрлсэн байгаа. Ингээд ирэх юм бол баран бүс маань төвтэйгээ холбогдно. За зүүн бүст бол бид нар Чавлсангийн станцыг 50 мегаваттаар өргөдөхөөр шийдвэр гараад хөрөнгө оруулагчтай гэрээ байгуулсан байна.
Өөрөөр хэлэх юм бол ойрын үед ажил нэгнэ гэсэн үг. Ингэснээр зүүн бүсийн эрчим хүчний хангамж тэр дутагтаад байгаа хэрэглээ бүрэн хангадна. За бас зүүн бүстайгаа холбосон шугамуудын хавшин чадлыг нэмэгдүүлэх юм асуудал. Өмнөний говьд бол одоо 5 толгой төшгөлсөн 300 мегаваттын станц барих асуудал ингээ яригдаад явж байгаа. За Эрчимтэй компани буюу оюутлага хөрөнгө оруулагчтай гэрээ хийгдсэн гэдэг. Энэ бүгд бол эрчим хүчний нэгдсэн систем бий болгох тэр найдвартай ажиллагааг бүрдүүлэх гол их үүсрүүд болох юм байна. За баярлалаа сайда. За тэгэхээр телевизийн дараа эрчим хүчний салбарын эдийн засаг ер нь хэр байгаа юм бол гэж өнгөрсөн онд бол 30 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажилласан гэсэн юм тооцоо бас гарсан байсан. Тэгэхээр ер нь алдагдал яг юунаас үүсэж байгаа юм бол шалтгаан юу юм гэдэг дээр бас тайлбар өгөөч. Өнөөдөр Монгол улс маань жилдээ нэг 8.5 тэрбум киловатт цахилгаан 8.5 сая гкал улаан хэрэгжилж байна. За нийтдээ 134 цоож авшиглын эзэмшигч үйлдвэрлэгч дамжуулах түгээх компаниуд үйл ажиллагаа явуулж тэндээ 15 мянган хүн ажиллаж байгаа. Салбар маань жилдээ 952 тэрбум төгрөгийн борлууд хийж байна. Том айл байгаа юм л да. 2010 он хүртэл алдагдал ажиллаж улсын төсвөөс 130 тэрбум төгрөгийн татаас авдаг байсан. 10 он хүртэл. 2010 онд улсын их хурлын 72 доо тогтоолж гарсан. Төч эрчимчдийн салбарын талаар харах хэмжээ гэж. Энэ тогтоолын хүрээнд 3 жил төр засгаас дэмжиж энэ салбарыг 15 оноос эхлэн зах зээлийн харьцаанд шилжих алхам нэгдэж одоо татааснаас татгалж эхэлсэн. Өнөөдөр улсын төсвөөс үндсэндээ жилдээ 16 тэрбум орчим төгрөг татаас авч байна. Ихэнх нь баруун бүс Алтаа улаастан систем, зарим аймгийн дулаан станц гэх мэт. Энэ бол ихээр санхүүгийн байдал сайжирч байгаа хэрэгэ. Харин 15 оноос хойш цахилгааны үн тарифыг бол үндсэндээ хөдөлгөөг юм байна. Зөвхөн дэмжих тариф гэдэг нэрээр 7 тэрбум 3 мөнгөөр 97 онд нэмэгдсэн болохоос өөр юм нэмэгдэг байна. Ингээд дотоод нөөц ажилласаар байгаад өнгөрсөн оноос салбар маань 29 тэрбум төгрөг алдагдaltaй гарсан. Энэ оны байдал эцэхэд 42 тэрбум төгрөг алдагдaltaй гарахаар тооцоо байгаа. Улам нэмэгдээд байна. Энэ гол шалтгаан бол хамгийн одоо нөлөөлж байгаа нь бол сэрэг эрчим хүчний дэмжих тариф гэж хуулиар тогтоосон тарифын тогтсоноос бол бид 50% одоо алдаглалыг хүлээж байгаа. За нөгөө талдаа валютын ханш сүүлийн жилүүдэд өссөн 40% өссөн юм байна. Нөөцний үн бол өссөн юм байна. За бусад одоо импортын цахилгаан өссөн. Гэх мэт юм бүх юм үн өссөн байх шийдэ. Гэтэл цахилгааны эрчим хүчний үн өсөөгөө байсан. Энэ маань алдаглал хүрэх нөхцөл болсон гэж харж байгаамаа. Цаашдын байгаад байх юм бол бид энэ цахилгаан станцуудын, уурхаануудын эрчим хүчний 134 компани одоо санхүүгийн байдал хүнд байдал оруулж цаашдаа эрчим хүчээр хангах асуудал дээр ээсд гарах учраас бид аргагүй эрхэнд үн тариф хөдөлгөхөөс аргагүй гэж үздсэн хэрэгэ. Гэхдээ үн тарифыг бол бид нар хүссэн хэмжээгээр хийгээгүй. Зохицуулах хороогийн байгууллагын талдаа хэрлэгч нөгөө талдаа хангах хэрэг ашиг болдог. Тийм учраас бид энэ компаниас ирсэн үн нэмийг гэсэн саналуудыг хянан үзээд ирсэн саналын 33% бууруулж баталгаажуулж 16% цахилгааны нэмэгдэж байгаамаа. Дулааны үн 10% нэмэгдэж байгаа. За болрын ингээд бид алдагдаас гарах олон бүрднэ гэж үзэж байгаа юм уу тий? Ааха. Болрын дараа нэмж яг өгөх тайлбар байна уу? Яг үн тариф дээр. За тэгэхээр эрчим хүчний одоо тухай хууль, за сэргэд эрчим хүчний тухай хуулийг бол үндэслээд за нэг талдаа одоо тэр хэллээ. Тусгай ширэл эзэмшигч буюу үйлдвэрлэх дамжуулалт түгээх хангах компаниудын одоо хэвийн найдвартай үйл ажиллагаа явуулах. Нөгөө талдаа хэрэглэгчдийн одоо төлбөрийн чадвар, за тэр дундаа цахилгаан дулааны эрчим хүчний үн тарифыг доктортой байлгах энэ одоо асуудлыг одоо тэнцвэрийг нь олж иж цахилгаан дулааны эрчим хүчний тарифын зохицуултыг хийж байгаа юм л да. Тэгээ өнөөдрийн байдлаар бол үндсэндээ ахуйн хэрэглэгчд маань ихэд бол одоо 116-аас нэг 154 төгрөгийн хооронд одоо тоолуур хэрэглээнээс хамаарат цахилгаан эрчим хүчний төлбөрийг төлдөг байх жишээ. За ингэснээрээ бол хэрэглэгчд маань бол тодорхой хэмжээнд хөнгөлт хөдөлж байна гэж одоо хэлж болохоор байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол яг өнөөдөр одоо өртгөө нөхцөн дулааны цахилгаан станцууд за өртгөө нөхцөө одоо дамжуулах түгээх сүлжээнүүдээр цахилгаан эрчимч үйлдвэрлээд явхад бол өнөөдрийн байдлаар 179 төгрөгөөр цахилгаан эрчимч үйлдвэрлэж байна л да. Гэтэл одоо хэрэглэгчдэд одоо тухайлах юм бол энгийн толортой юу нэг тарифаар тооцдог хэрэглэгчд маань бол 150 кВт-цаг хүртэл хэрэглээндээ нэг 134 төгрөгөөр 151-ээс дээш хэрэглээндээ бол 154 төгрөгөөр тооцдог. За тариф толортой хэрэглэгчд маань бол өнөөдөр 112 төгрөгөөр за өдрийн цагт бол нэг 144-ээр тооцож байна. Энэ нь бол өөрөө бодит өртгөөс за нэг 16-аас 58%-аар доогуур өнөр бол цахилгаан эрчим хүчийг бол мөрдөж гинэ гэж хэлж болохоор байгаа юм. За бүр тухайлаад аваад үзэх юм бол ялангуяа баруун бүсийн хэмжээнд буюу одоо Увс, Ховд, Баян-Улгийн аймагт цахилгаан эрчим хүчийг бол 122 төгрөгөөр өртгөөс өөрөөр хэлэх юм бол 2 дахин доогуур үнээр цахилгаан эрчим хүч борлуулж байгаа юм л да.
За ингээд одоо хөнгөлөлтөд хямд үнээр цахилгаан эрчим хүч борлуулснаар одоо эрчим хүчний салбар алдагдлалд орох. За төв бүр улмаар хоорондоо үйлдвэр компаниуд маань уурхайтай одоо өрийн сүлжээ үүсгэх гэх ийм хүндрэлтэй асуудлууд бол үүсэж байгаа бас ийм бодит хүчин зүйл бол байгаа. За баярлалаа. Үн тариф ярьж байгаа дээр би зөвхөн нэг зүйлийг энэ дээр нэмэлт хэлчих. Сая ингээд жишээлбэл баруун бүсих 122 төгрөг гэж байна шүү дээ. Тэгтэл Оросын холбооны улсаас авж байгаа үнэ нь 200 гаруй төгрөг байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол нэг зүйлийг бас нэг анхаарах хэрэг байна. Ер нь хамгийн гол энэ бүх юмны үн өслөө тийм үү? Энэ гол нөлөөж байгаа юм бол балетын анш шүү дээ. 2012 онд балетын анш 1450 төгрөг байсан. Одоо 2600. Бараг 70-80% өссөн байна шүү дээ. А тэгэхэд эрчим хүчний үнийн өсөлтийн тухай асуудал бол 16% асуудал яригдж шүү дээ. 16%. Гэтэл бидний Оросын холбооны улсаас авж байгаа эрчим хүч одоо нийт бид нар эрчим хүчнийхээ 20% гаднаас авж байгаа тийм үү? Тэрийг валютаар авж байгаа шүү дээ. Тэр чинь өөрөө 200 төгрөг байхгүй юу? А гэтэл бид нар хэрэглэгч нарт 134 төгрөгөө буюу дээдлэн 154 төгрөгөөр л өгж шүү дээ. Энэ бүх алдагдлыг энэ салбар үүрч байгаа. Гэдгийг бас одоо хэлхэн зүйтэй байна. Ер нь валютын ханшны асуудал бол бүх салбарт нөлөөлж байгаа. Бүх салбарт. За баярлалаа. Тэгэхээр би найруулагчгаа бас цахилгаан долооны төлбөрийн харьцуултыг нэг өгөөч гэж хүсэж байна. Бас үзэгчтэй нэгэнд ер нь юмны үнэтэй. За тийм. Цахилгаан долооны төлбөрийн харьцуулт. Тий. За энэ дээр бол одоо жишээ нь нэг хүнд ногдох өдрийн хэрэглээний зарим зардлыг л харьцуулж харуулсан байна л да. Цахилгаан 302 төгрөг байхад бид яаж нийтийн тээвэрт 1000 төгрөг хамгийн багадаа за 500 төгрөгөөр ч гэл бас явж байгаа. Гар утас 800 төгрөг, нэг ширхэг уршуурыг 800-аас 1000 төгрөгөөр авч идэж байгаа жишээтэй тийм ээ. За дулааны зардал өвлийн улиралд 232 төгрөг байдаг бол бид нар өдөрт нэг жижиг шуудаа нүүрсийг л оройдоо 5000 төгрөгөөр аваад төлчин. Нэг шуудаа жижиг модыг 3500-аар тамхи 5000 төгрөгөөр аваад төггүйхэн аваад татчих шүү дээ тийм ээ. За хэрэглээний халуус халаасан дулааны зардал бол 114 төгрөг байхад цэвэр усыг би нэг 700-аас 1300 төгрөгөөр авдгийг, ундааг нэг 2000 төгрөгөөр, гурилыг нэг килог 1700 төгрөгөөр гэх мэтчлэн үзэгчтэй бид бас яг ер нь бид нар эрчим хүчиндээ дулаан цахилгаандаа ямар үн төлөөд байгаа юм гэтэл бидний амьдралын хэрэглээ энтэй харьцуулах юм бол ямар байгаа юм бэ гэдгийг хүргэх үүднээсээ бас энийг хүргэж байгаа юм. За баяр сайхан даргаас төмөр хоёрын даргаас би асууя. Эрчим хүчний үйлдвэрлэгчдийг мэдээж төлөөлж ирсэн. Тэгэхээр эрчим хүчний үйлдвэрлэлд үүсэж байгаа хамгийн хүндрэлтэй асуудал нь юу вэ гэдэг дээр бас хариулт өгөөч. Мэдээж саяны дарга нарын ярьсантай давхцахгүйгээр тийм ээ. За эрчим хүчний үйлдвэрлэгчдийг төлөөлж ярив. Гэхдээ гол нь бол одоо нүүрсний захилгаан станцууд гэж ярьж байгаа. Нүүрсний захилгаан станцууд бол өнөөдөр Монголын одоо төвийн эрчим хүчний системийн 87% орчмыг үйлдвэрлэж байгаа. Тэр дотроо манай захилгаан станц 58.2%-ийг үйлдвэрлэж байна. Төвийн эрчим хүчний системээр. Төвийн эрчим хүчний системийн захилгаан станцууд нар салхи бүгд нийлээд нэг 5.9 тэрбум киловатт-цаг захилгаан эрчим хүч үйлдвэрлэж байгаа. Энэний 3.4 тэрбум орчим сая киловатт захилгааны жишээлбэл дулааны 4-р захилгаан станц үйлдвэрлэж байна. Тэгээ энэ нь бол нийт одоо эрчим хүчний 58.2% болдог. За манай хамт олон бол бас энэ тоогоор бол бас олон жил бахархаж явж байгаа. Одоо Монголын эрчим хүчний гол одоо ачааллыг өөр дээрээ үүрж байна гэж. Гэлээ гэхдээ энэ үн тарифын асуудал өнөөдөр их яригдж байгаа үед бол бас энийг дурсаж ярих хэрэгтэй. Биднэрт бас санхүүгийн нэлээд томоохон хүндрэлүүд учирч байгаа. Жишээ нь өнөөдөр бол манайх 64 төгрөгөөр одоо дундчилсан үнээр эрчим хүчийг үйлдвэрлэж түгээж төвийн эрчим хүчний системд худалдаж байна. Энэ маань бол хэрэглэгчд нөгөө дамжуулалтын өртөг, түгээлтийн өртөг, алдагдал, техникийн алдагдлууд бүхийг нэмэгдээд одоо саяын таблиц дээр гарсан 140-50 төгрөгөөр эцэг хэрэглэгчдэр очиж явах жишээтэй. Гэхдээ энэ 64 төгрөг маань ямар үн юм бэ гэдээ аваад үзвэл нэг 2.5 цент орчим. За Багнуурын дулааны захилгаан станц шинээр баригдаж одоо ашиглалтанд орох гэж байгаа хамгийн орчин үеийн хамгийн сүүлийн том чадлын захилгаан станцууд бол нэг 6.5 цент гэсэн үн санал болгож байгаа манайд. Оросын холбооны улсын хамгийн том супер одоо яг нүүрсээр ажилладаг государственный орённый электростанц гэдэг том чадлын электростанцуудын нэг дундаж үн бол 3-аас 4 цент. Ингээ үзэхлээр нэг талдаа бол бид нар их хямдхан үнээр одоо эрчим хүч үйлдвэрлээд одоо тэрэндээ их баярлж байгаа юм шиг боловч хямд үн бол юу хэлж гэн гэвэл цаана
найдваргүй систем бүрэлдэж байна гэдгийг шууд хэлж байгаа. Яагаад ингэ хэлж яаг гэвэл цахилгаан станц өнөөдөр байгуулагдаад 35 жил болчлоо. Захаас нь дистрата шинжлэх хэрэгтэй зайлшгүй шаардлагатай болсон. Цахилгаан станц өөрөө үндсэн 2 тоноглолоос бүрддэг. Турбин генератор 100 гэдэг одоо манайхан бүгдээрээ мэддэг болсон. За хамгийн том одоо хүчин зүйлийнх нь нэгэн турбо генератор. Тэр нэг турбо генератор нь бол шинэ станц 7 турбо генератортай 15 онд нэг турбо генератор шинээр оруулсан. За үлдсэн 6 турбо генераторууд дандаа 30 гаруй жил ажилласан. 220 мянган цагаас дээш ажиллавал одоо тэр тоноглолын паркийн нөөц нь дууссан, найдваргүй тооцогддог. Одоо бүгд паркийн нөөц нь дуусчихж байгаа. Тэгэхээр энэ паркийн нөөцийг одоо паркийн нөөц нь дууссан турбин бол ажиллана л да. Гэхдээ хизээч аваар осол гарч болох нөхцөл бүрдсэн гэсэн учраас манай цахилгаан станц өөрөө одоо мэдээж одоо манай салбарын яам төр засгийн зүгээс тусламж дэмжлэг үзүүлсэн. Гэхдээ 93 сая долларын зээл аваад энэ хуучин 6 турбо генераторынхаа 4-ийн шинжилж байгаа. 4-ийн шинжил одоо бас 100% зээлээ хаанаас авсан бахан? Оросын холбооны улсын Венеш эконом банкаас. Тэгээ хөгжлийн банкаар дамжуулаад. Энд хуучин шиг энэ 93 сая доллар одоо 10 жилийн өмнө бол 90 хэдэн сая долларыг ч улсаараа засгийн газар баталгаа тавьж иж авдаг байсан. Одоо бол энэ 93 сая долларын баталгааг цахилгаан станц өөрөө гаргаж байна уу? Өөрөө гаргаж байгаа, өөрөө арилжааных нь хүүг төлөө явж байгаа. Энэ бол хөнгөлөлттэй зээл биш, банк хоорондын арилжааны зээл. Ер нь бол бас цахилгаан станцууд ингээд төр засаг гэж оролцохгүйгээр аж ахуйн нэгжийн хувьд өөрөө одоо аж ахуйн тооцоо одоо аж ахуйн тооцоогоор хариуцлага хүлээгээд ингээд цаашаа явал Монголын эрчим хүчний систем цаашаа зөв замдаа л орно гэсэн үг. Гэхдээ энэ жил бол бидний үн тариф нодлон жилээс нэг 4 төгрөг орчмоор нэмэгдэж байгаа. 3 төгрөг гарангаар. Яагаад нэмэгдэж байгаа юм гэхлээр одоо манай үн нэмэгдүүлэх 4 төгрөгөөр нэмэгдүүлэх үнийг зохицуулах газар хянсан бид нар 9 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэх анх бол 10 хэдэн тэрбум нэмэгдүүлэе гэж санал тавиад хянаад зөвхөн энэ жил бол бид нар тэр зээлийнхаа зөвхөн энэ жил нийт зээлийнхаа хагасыг авсан. Эннийхээ зөвхөн хүүгийн төлж байгаа. Хойдон жилээс бид нар үндсэн зээлээсээ төлж эхэлнэ. Гэхдээ энэ зээлийн төлбөр 2023 онд оргил хэмжээндээ хүрнэ. Тэгэхэд манай цахилгаан станцын цахилгааны худалдах үнэ 74 төгрөг хүртэл өснө. Тэгээд буцаж буугаад эргээд 67.8 дээр тогтно гэсэн нэг. Энэ 7 жилийн хугацаанд бид нар энэ зээлийг төлж барагдуулахаар ингэж авсан. Тэгэхээр энэ 93 сая доллар бол яг зах зээлээр үнэлэгдсэн. За энэний өмнө бид нар 2-3 зээл одоо бас Японоос авч хэрэгжүүлсэн. Бас л одоо ийм аргаар шийдэхээс өөр ямар ч гарч байгаагүй юу дараа? Гэхдээ энэ бол эдийн засгийн хамгийн зөв эрүүл зам нь л да. Янз бүрийн байдлаар одоо засаг төр нь өмнөөс нь үнэгүй зээлийн авч өгөөд тэгээд засаг дээрээ ингээд эдийн засаг аль болохоор арилжааныхаа утгаар явж ивэл эрүүл байдаг. Тэгээд дахиад нэг юм нэмж хэлэх гэж байгаа нь гэвэл хамгийн орчин үеийн юмар бид нар ингээд дистралтай шинжилээд явах хэрэгтэй. Дистралтай шинжилж яваад дуусхлаар манай цахилгаан станцын үн дээр хэлээдсэн тэр 3-4 центтэй юм уу? Эсвэл 6.5 центтэй хүрч иж хамгийн орчин үеийн найдвартай цахилгаан станц болно гэж. Ер нь энэ дээр бас энэ дарамтын асуудал байна шүү дээ эдийн засгийн ингээд юм. Тэгэхээр энэ сэргээгдэх эрчимчний асуудлыг ер нь нэлээд нухацтай авч үзэж энэ дээр энэ сэргээгдэх эрчимчний дарамт болж байгаа энэ асуудлыг хослуулад явах өдөр тийм боломж ер нь хэр байсан? Тэрийг гарц болох боломж байгаагүй. Сэргээгдэх эрчим хүч уул нь дэлхийн техник технологийн шинэ хандлага. Гэхдээ манайх нөгөө сэргээгдэх эрчим хүчийг зохицуулдаг усан цахилгаан станц нь байхгүй болохоор одоо байж байгаа сэргээгдэх эрчим хүчний нийт хүчин чадал чинь одоо 215 мегаватт болцсон байна шүү дээ. Өнгөрсөн жил 375 сая киловатт үйлдвэрлэсэн байна сэргээгдэхүүд. Одоо Монгол улсын 3 дахь хамгийн том нүүрсийн цахилгаан станц бол Дархын цахилгаан станц. Дархны цахилгаан станц тэгэхэд 215 сая киловаттыг үйлдвэрлэсэн байгаа байхгүй. Сэргээгдэхүүд 375 саяыг үйлдвэрлэсэн. Энийг буруу гэж байгаа юм биш. Гэхдээ энэ 375 сая киловаттын чинь үнэ нь хамгийн хямдхан нь 280, тэгээд үнэтэй нь 460 төгрөг шүү дээ. Ийм өндөр үнэтэй бүтээгдэхүүн зах зээлд орж ирэхээр дундаж үнийг хүссэн үсээгүй дээш нь өргөж байгаа. Тэгээд энэ бол салбарт дарамт учруулж манай дээр жишээ нь яг өнөөдөр өвлийн бэлтгэлийн өмнө гэхэд би 24 тэрбум төгрөгийн өртөө байна. Үүнээс 6.4 тэрбум төгрөг нь төмөр зам уурхайн үндэд. 8.2 тэрбум яг өнөөдөр өвлийн бэлтгэл хийж байгаа хувийн хвшлийн компаниуд.
Тэгээ энэ мөнгийг яагаад төлж чадахгүй өвлийн бэлтгэлийн өмнө хуримтлагдаад энэ өвлийн бэлтгэлд нийслэлчүүд бидний сэтгэлийг дүгшээж эхэлж байна вэ гэвэл манай үн тариф энэ жил анхнаасаа манай зохицуулах газрын хийсэн манай салбарын хийсэн тооцоогоор бол бид нар одоо цагаан сарын дараа үнэ нэмчих хэрэгтэй байсан. Тэгвэл одоо эдийн засгийн хүндрэл бид нар энэ ондоо багтахгүй энэ ондоо багтаагаад бүх юмаа шийднэ гэсэн манай мөнгөний уурсгал саяын төлбөрийн хоцрогдол хязээ дуусах уу гэхээр 12 сарын 15-нд хүрчээж хэвийн байдалд орчихсон. Тэгтэл одоо өнөөдөр яг уурхайнууд дээр мөнгөө төлж чадахгүй хуримтлагдсан өр нэлээд өндөр хэмжээгээр гарчаад манай захиргаа станц чинь өнөөдөр засгийн газраас төр хугацаатай 2 сарын хугацаанд 12.7 тэрбум зээлээчээ. Тэгэхгүй бол өвлийн бэлтгэл нүүрс нөөцлөлтөнд хүндрэлтэй байдалд орж байна. Уурхайнуудтай мөнгөө төлж чадахгүй болчих гээд байна. За тэгвэл уурхай төлөөлөл ганц зөргөөс шууд л асууж байд. Танах бол эрчим хүчний жаар одоо төвийн бүсийн эрчим хүчний нүүрсний эрсдлийн 70% хангаж байгаагийн хувьд бол нэлээд баг нурын уурхай бол одоо ачаа таталцж байгаа. Гэтэл одоо ер нь яг эдийн засгийн хувьд гэдэг юм уу эргээд одоо энэ тасралтын үйл ажиллагаа явуулахад одоо магадгүй ингээд зогсолт хийх хэмжээнд очиод байна уу? Ер нь ямар болчиход байна? Эдийн засгийн нөхцөл байдал ер нь ямар байна? Тэгэхээр манай уурхай бол жилдээ нэг 4 сая тонн нүүрс олборлож борлуулах хүчин чадалтай байдаг. За өнөөдрийн байдлаар бид нэг 2 сая 500 мянган тонн нүүрс олборлоод борлуулсан байна. За ингээд үн тарифтай холбоотойгоор ер нь ярихад бол мэдээж бол адилхан одоо асуудлууд бол зөндөө байгаа. Жишээлбэл бид нар 1 тонн нүүрсийг бол 37800-аар өөр өртгөн. Гисэн хэдий ч одоо дулааны цахилгаан станцуудад нийлүүлж байгаа үн бол 33500 буюу 1 тонн нүүрснээс 4300 төгрөг бол алдж байгаа. За манай одоо нүүрсний үнийг бол мэдээж бол эрчим хүчний зохицуулах хорооноос бол жил бүр бол тогтоож ингэж мөрдөж явдаг. За компани бол бизнес төлөвлөгөөндөө бол нүүрснийхээ үнийг одоо үе шаттай нэмэгдүүлнэ. За нэгдүгээр улиралд бол нэг хэдэн өөр, хоёрдугаар улиралд нэг хэдэн өөр гэх мэтлэнгээр явдаг. За гисэн хэдий ч бас яг энэ төлөвлөгөөний дагуу бол нүүрсний үн маань бол нэмэгддэггүй. За ийм учраас бол компани урсгал зардлаа бас санхүүжүүлэхэд бол нэлээд хүндрэл гардаг. За мөн цаашлаад байдлаар яг өөр авлага ямар хэмжээнд очиж байна? За манай одоо өөр авлага бол одоо станцуудаас бол бид нэг 6 тэрбум төгрөгийн өөр авлагатай байна. Авлагатай байна тий. За бэлтгэн нийлүүлэгчтэй хөгжлөг бол одоо нэг 40 орчим тэрбум төгрөг байна. Өөртөө өнөөдрийн байдлаар. За үүнээс бол шатхуун болоод одоо тесрэг хэрэгсэлгээд үйлдвэрлэлийн одоо үндсэн түүхийдэд одоо ашиглагддаг бэлтгэн нийлүүлэгчтэй хөгжлөг бол бас нэг 10-15 тэрбум орчим төгрөгийн ийм үлгтэй байгаад байна л да. Тэгэхээр энэ юу хэлээд байна вэ гэхээр нүүрснийхээ үнийг бас тодорхой хэмжээнд чөлөөлөх эсвэл одоо нүүрснийхээ үнийг нэмэх одоо аргачлалыг түрүүний одоо сайдын ярьсан тэр валютын ханшны одоо өөрчлөлтийг бас тодорхой хэмжээнд тусгаж явах нь бас илүү бас зохистой байгаад байгаа юм л да. Бас энэ станцуудын үйлдвэрлэж байгаа 1 кВт цахилгаан станцын үнийг ч гэсэн энэ валютын ханшны өөрчлөлт мөн инфляцийн өөрчлөлтөд уялдуулж ингэж үе шатаа шийдэж явахгүй бол уурхаач тэр станцуулч тэр ингээд шат чадандаа ийм эдийн засгийн одоо хүндрэлтэй байдалд ороод үүнээс болоод санхүүгийн болоод одоо мөнгө урсгалын дутагдлалд ороод ингэж яваад байгаа бол энэ бол жоохон зохисгүй арга хэмжээ яваад байгаа. За миний санахад бол одоо их л олон жил ярьж байгаа өрийн сүлжээ болцсон ингээл тэ эрчим хүчний салбарынхаа хоорондоо ингээл баг нурын үйлдвэрлэгч түгээгч бүгдээр ингээд өөртөө болцсон ийм л юм харагдаад байгаа юм да. Одоо тэгээд нэг бүр эрс шинжилт реформ хийх нэг цаг нь болцсон юм болоо одоо ингээл дахиад хэдүүлээ яриад сууж яах вэ гэдэг асуулт гараад байна. За яг энэ дээр ерөнхийдөө саналаа хэлнэ. Гэтэ яагаад ийм юм үүсээд байна гэвэл эрчим хүчний үнийг одоо бас олон нийт хянаж явах ёстой. Засгийн газар хянаж явах ёстой гэдэг үүднээс хяналтын систем шаардлагатай үеэс нь арай хүн сурталтай. Тэгээд тэрнээсээ хоцроод ийм байдал руу ороод байгаа шүү. Баян хоцролт үүсэж явж байгаа байна. За баяр сайхан дарга тэгэхээр дулаан үйлдвэрлэх төвөөх өртөг нь одоо яг хэрэглэгчид борлуулж байгаа үнэн дээр нь хүрдэм үү? Хүрч чаддаг уу? За ер нь зүгээр одоогийн байдлаар бол бид манай станцуудын суурьлалцсан хүчин чадвар 2500 ГКЦ хүчин чадвар байгаа. Хэрэглэгчийн одоо яг холбогдсон хэрэглэгчийн хэрэглээ бол 3000 ГКЦ-ийн хэрэглээ холбогдсон гэдээ ажиллаж байгаа. Гэтэл яг энэ нөхцөл байдал харах юм бол бид нар одоогийн байдлаар их усрээсээ холбогдож байгаа хэрэглэгчийн хэрэглээ бол ингээд давж байна. Энийг хангахын тулд зайлшгүй одоо их усуд дээр хүчин чадлын өргөдөл хийх, шугамлжаанд хүчин чадлын өргөдлөх шаардлага гарч байгаа. Энэ өргөдөл хийхийг яах вэ гэхээр өнөөдөр бид нар бас хэрэглэгчд өгч байгаа одоо үн тарифаа өөрчилж шийдэхээс өөр бол гарцгүй байна. Өнөөдөр бид нар нийт одоо үйлдвэрлэж байгаа хэрэглэгчд өгж байгаа дулааны чинь 75 орчим хувь нь
орон зусны байр өгч байгаа дулаан байгаа. Авч байгаа дулааны. Гэтэл миний одоо борлуулалтын орлогын нэг 40-оос 50 орчим хувь нь зөвхөн орон зус авж байгаа орлого байна. Энэ хоёрын хоорондын зөрөг харгаад сая одоо энэ юм дэлгэснээр харагдлаа. Хэрэглэгч орон зусны байрны одоо төлж байгаа мөнгө бол 232 төгрөг гэдэг. Ийм одоо бага мөнгө төлөөд байхад зэрэг бидний энэ цаашдын үйл ажиллагаанд үнэхээр одоо нөлөөлөл харагдаж байгаа. Ер нь өнөөдөр дулааны шугамлжууны хувьд бол нийтдээ 380 км шугамлжаа хариуцж байгаа. Энэ 380 км шугамлжууны 30 орчим хувь нь бол эдлэгээний хугацаанд дууссан шугамлжаа байгаа. Ер нь дулааны шугамлжаа бол одоо нэг 20-30% эдлэгээний хугацаатай байдаг. Гэтэл одоо энэ шугам дотор чинь зарим нь одоо 60 жил болсон шугам байж байна, 50 жил болсон шугамуд ингээд ажиллаж байгаа. Тэгэхээр зэрэг бид нар бол дулааныхаа шугамыг өргөдөлт шинжилтийн ажлыг хийхээр зэрэг зайлшгүй одоо эрчим хүчний үн тарифын дээр л өөрчлөлт орох ийм шаардлага ингээд тулгарч байгаа. Одоо бид нар яаж ажиллах вэ? Зөвхөн өнөөгийн нөхцөл байдлыг өнгөрөөгөөл энэ зуныхаа нэг засварыг хийж хотын хэрэглэгчдийг дулааны эрчим хүчээр 5 дахь хангахын тулд одоо байгаа нөөц судалгаа ашиглах гаргаад ингээд ажиллаж байна. Манай байгууллага одоо өнгөрсөн 2018 онд 4.5 төгрөгийн алдагдaltaй ажилласан. Одоо 19 онд мөнгө алгаагүй одоо алдагдaltaй ажиллахын төлөв байдалд тулгараад явж байгаа. Даасвар сайдаа ерөнхийдөө явахдаа бид нар эрчим хүчээр цахилгааны эрчим хүчийг илүү ярьдаг. Тэгэхээр дулааны эрчим хүчний асуудал дээр ер нь ямар бодлого, ямар төлөвлөгөө төсөв юм анхаарал хандуулж яаж ямар бодлоготойгоор ажиллаж байна гэдгийг бас асуух. Ер нь бол маш хүнд байна. Бараг одоо өөрийнхөө өртгөөс 2 дахин хямд үнээр зархаар чинь жалдаг төлөө шүү дээ. Тийм учраас нөгөө техникийн шинжилт гэдэг юм хийж одоо өдөр хэлж 50-60 жил болсон шугам өнөөдөр шинжилж чадаагүй байна. Өнөөдөр засгийн газрын хуралдаанаар Европын цэргийн босголтын банкнаас 10 сая доллар авч нэг тодорхой зарим нэг үнэхээр болохоо байлцсан хэсгээл одоо шинжилье гэж ингэ шийдлээ л. Тэгэхээр манай үн түрүү хэллээ шүү дээ нөгөө нэг шинжилт хийх юм уу их засвар томоохон үйлчлэгээ хийх ийм үн биш болсон байгаа хгүй. Тэгэхээр одоо ингээл яваад л явал нэг өдөр тэгэл зогсох болно шүү дээ. Тэгэхээр иймэрхүү байдлаар цааш явах уугүй юу гэдгээл бид маш сайн бодох хэрэгтэй. Ер нь дулаан дээр бол яг бид нар яаж энэ өртөх зардлыг бууруулах бодлого бас барих ёстой. Барьж ийнэг гэвэл энэ Улаанбаатарын дулааны шугамшуулжины ноцоосуудыг, хаалтуудыг тэр пунктуудын байгаа ухаалаг бодлох юм ажлыг хийнэ гэж ингэ төлөвлөж байгаа. Энэ бас тодорхой хэмжээнд бол өөрөөр хэлэх юм бол гадны температураа мэдрээд ингээд нөгөө нэг дулаанаа хасгаад байдаг одоо ийм ухаалаг ийм хаалтуудыг, ноцоосуудыг тавиад эхлэхээр бол үр ашигтай болж эхэлнэ л дээ. Тэгэхээр дулаан дээр бол бид нар үр ашигтай болох замаар бас тодорхой хэмжээгээр бол одоо үн өртгийн тогтвортой байдлахын бодлогыг барина. Гэлээ гихтэл тэр чинь одоо засвар үйлчлэгээ хийж чадах хэмжээний тийм үн тарифээр борлогдохгүй шүү дээ. Нөгөө нэг талаасаа бол яг бид нар одоо нэг зүйлийг 2002 оноос хойш бол энэ үн тарифыг бол засгийн газар юм уу сайд оролцоо болчихсон. Хуучин бол одоо тийм шийдвэр гаргаад гэдэг ч юм уу ингэ шийдвэрээс бол болчихсон. Зах зээлийн зарчмаараа бас харьцангуй болж эхэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо бие даасан хараат бус эрчим хүчний зохицуулах хороо энэ үн тарифын тооцоо хийгээд өнөөдөртөө бол яг ингээл яг л тулгачиж байгаа. Тэгтэл өнгөрсөн жил 30 тэрбум алдагталтай ажилласан байна шүү дээ. Тэгээ ингээ яг үнийн тулгачсан байгаа учраас нөгөө хөрөнгө оруулалтыг засвар үйлчлэгээ авч явах энэ юм байхгүй болсон. Нөгөө нэг талаараа зүгээр яг энэ одоо ингэ ялимгүй өслөө шүү дээ тийм үү? Сая 16% өссөн байна шүү дээ. Тэгэхэд энийг 2 дахин өссөн гэл ингээл зарлаад. Тэр нэг улс төр явж байгаа байхгүй бус. Тийм харагдаад. Яагаад гэж нэг гэвэл 5 сард одоо нэг газар шиг манай юм гэдэг. 5 сард 20 хоногоор тооцоод цахилгааныхаа тарифыг авцсан маа. Тэгсээ 7 сард 40 хоногоор авцсан байгаа байхгүй. Тэгэхээр чи 20 хоног 40 хоногоор авсан юм чи 2 дахин зөрүү харагдана үстэй. Тэгэнгүүт нэг нөхөр нь барьж ангууд улс төр болгоод хараа 2 дахин өссөн байна гэл ингээл фэйсбүүкээр ч юм уу ингээл хэл мэдээлэлээр цацаад тэгээ нийгмийг цочроох гэл ингээл те. Тэрнээс 2 дахин өссөн юм үнэндээ байхгүй л байгаа байхгүй. Гэтэл энэний цаана яг энэ улс төрийн үйл ажиллагаа чи өөрөө энэ буруу чиг хандлага чинь энэ салбарыг эдийн засгийн хувьд унгах, техникийн шинжилгээ өгөх байдал руу оруулах ийм юм руу бас яваад байгааг л одоо манайхан яриад байна л. Одоо ямар салбараараа улс төр хийх вэ гэдгээ бас ялгасаалмаар л байна л да. Бид ч одоо ингээд амьдралын хамгийн гол их үүсвэр болсон улс орны хөгжил дэвшил урагшлах уу хойшлох уу гэдэгт одоо хамгийн гол бас юм болж байгаа энэ эрчим хүчний салбарыг бол тэгж болохгүй хаа л гэж ингэж бодож байна. За тэгэхээр бид нар ер нь бол олон нийтээс санал асуулга явуулж байгаа. Олон нийт дээр энэ санал үний өсөлттэй холбоотой бас саналууд асуултууд авж байгаа. Ерөнхийдөө одоо бас асуултууд гарч ирэх байх. Тэгэхээр
дараагийн дараагаас юу гэж асуух гэдэг нь тэгэхээр эрчим хүчний салбарыг бол одоо улсаас маш хэмжээний татаас авдагч гэдэг юм уу тийм ээ. Эсвэл их үргэлжлэлийн салбараа гэж ингэж олон нийт бол ер нь ойлгодог. Тэгэхээр энэтэй та санал нийлж гин үү? Одоо бодит байдал яг ямар байна? Түрүүн би хэлсэн дахиад давтаад хэлье. 2010 оноос өмнө эрчим салбар жилдээ 130 тэрбум төгрөгийн татаас усаас авдаг байсан. 10 оны 270 улсын их хурлын 70 татвар гараад үе шаттай хийгдээд 15 оноос үндсэндээ татаас багассан. Өнөөдөр төвийн бүс дорн татаас авахгүй байгаа. Баруун бүс алтай удаас тэмэтийн бүс дээр 16 тэрбум төгрөгийн татаас авч байгаа. Эрс багассан байгаа үз. Энэ салбараар татаас авдаг биш. Улсын төсөв одоо шимтгэл хэлбэрээр орлогын татвар шимтгэл хэлбэрээр 243 тэрбум төгрөгийг орлогыг төвлөрүүлж байгаа. Энэ бол ихлээрээ энэ салбарын бас санхүү чадвар дэвшсэн шинжээ гэж. Тийм учраас татаас авдаг тэрүүгээр үйлдвэрнэ гэдэг юм байхгүй гэж. Энэ сууж байгаа гурван компани саярлаа. Бидний тарифыг нэмдэг одоо ингэ хасдаг гэж. Үнэхээр тэгээд арга байхгүй. 134 компани байна өдөр үйлчлэг байгуулдаг. Эднийг бүгдээрээ энэ тариф нэмэх гэж шаардж байгаа. Гэтэл бидний нөгөө талдаа хэрлэг чигэд нэг хаан байж байгаа. Тэдгээрийн хүний дарамтаар орлохын тулд бодитын тогтоох гэж орддог. Тэгэхдээ бодитын хөлөөрөө хөрөнгө оруулалтын зардлаас өхөн үйлчлэгийн зардлын хах маягаар л арга цагаад яваад байгаа тал байна л. Тиймээс энийг бол аажимда үе шаттай явуулаад хүмүүсийн одоо төлбөрийн чадвар бусад нийгмийн асуудал холбоотой үйлдвэрлээд цаашдын үе шаттай хийвэл цаашдын эрчим салбарын бүхэлдээ татаасгүй ажиллах нөхцөл бүрднэ л гэж харж байгаа. Сая дэвшил гарсан өмнө бол нөгөө хуучин бодвол юу гэдэг одоо засгийн газраас гэдэг юм уу яамнаас үнэ тэгж байр гэдэг юм тэр 2002 оноос хойш байх болсон байхгүй. Жишээлбэл Тэлхэн даргын газар ямар нэг шийдвэр гарсан байх засгийн газар хянах ирэхгүй хуулиараа. Зөвхөн хууль зүйн сайд энэ хууль эрхийн дагуу энэ хүний одоо үнд тогтоох шийдвэр гарч уу гэдэг дээр л хяналт тавьдаг болсноос биш. Тэр нөгөө төрөөс зохицуулт хийх гээл одоо энэ компаниудаа хүнд байдалд оруулах гэдэг байсан юм бол харьцангуй 2002 оноос хойш байхгүй болоод 12 оноос болоод бас одоо ингээд баланс нь нийлдэг нэг өртгийнхээ хэмжээнд ойртож ирсэн ийм л систем болж хөрчээд байгаа юм л да. Түрүүн одоо засвал хороо гэдэг байгуул маань хамтын удирдлага байгуул байдаг. 5 засвал удирддаг. 3 төрлийн одоо засгийн төлөөлөл буюу орон тооны, 2 нь орон тооны бас. Нэг нь хэрэглэгчийн төлөөлөгч, нөгөөх нь үйлдвэрийн төлөөлөгч. Байнгын хяналтан доор үн тариф маань болж байгаа гэдгийг ингээд хянж идэг. Нэг нь тажлын тангамаас, нэг нь хэрэглэгчээс нэг нэгээс томогддог. Байнга хянж байгаа. Бид ч гэсэн аль болох хэрэглэгчийн хамгаалах үүднээс ажиллаад ингээд өдийг өрч байгаа. Гэтэл одоо энэ галаалдахгүй тул нэг 16% нэмэхэд энийг ус болгож 134-өөс 154 төгрөгийг 270 төгрөг боллоо гэж худлаа мэдээллийг Facebook-оор хонд зарим одоо мэдээлэл сегмент төр байнга явуулж байгаа шүү дээ. Энэ бол худлаа гэдгийг хэлэх ёстой. Хэрвээ бид галаалдах уу, найдвартай сахилгаантай байх уу, бага зэрэг өсгөөд хэвэн байх уу гэдгийг бид бодлох ёстой. Бид нэг жишээ хэлье. Зах зээл шилжсэн анхны жил 1992 онд жилдээ 243 удаа эрчим хүчний хязгаараас харанхуйж исэн ийм түүх байдаг. 243 удаа. 365 гийн. Одоо бол тийм байхгүй шүү дээ. Өнгөрсөн жил одоо 9 сард аваар гаргахтал бид яаж одоо хүнд байдал орлоо. Ингэхөнд бол бид найдвартай байдлыг нэг номерт болох ёстой. Тэгсэн хэрэглэгчдийг хамгаалдаг байгууллага зохицуул хороо мөнөөс мөн гэхдээ энэ үднээс бид нар зохицуулдаг. Дэлхийд ч гэсэн одоо чөлөө тавьсан үн ханч байхгүй. Дандаа төрийн зохицуулалтад явдаг энэ тогтолцоо. Үн нэмлээ гэхэд татаасын хэмжээ багасах уу? Болор ирднэ. Тийм боломж байгаа юу? Нэгдсэн болвол тэгнэ л дээ. Тэрөө одоо жишээлбэл ингээ эрчим хүчний үнийг гэхдээ энэ үн нэмж байгаа энэ 5 үний чинь нэг нь худалдаа ажлуудын танхимын төлөөлөгч. Нөгөөх нь хэрэглэгчийн нийгмийн төлөөлөгч. Тэгэхээр эн чинь нөгөө нэг энэ 5 хүн сууж байгаад энэ үн тарифын өөрчлөлтийг чинь шийддэг болсон байхгүй юу? Тэрнээс ш одоо юу гэдэг нь засгийн газрын хуралдаанаар ордог юм уу яам гэдэг юм уу шийдвэр гаргаад үнд хэд гэдэг юм бол байхгүй болсон. Тэгэхээр тэр хэрэглэгчийн тэр төлөөлөгч тэр бизнесийн байгууллагуудыг хамгаалж байгаа тэр танхимын төлөөлөгч энэ хэд сууж байгаад өөрсдөө үн тарифыг шийднэ. Хэрвээ үнэхээр одоо бас тэгтээ эдгээр мань аль талаас бодолцоод байна л үнэхээр зах зээлийн үнээр аваад ирэх юм бол тэр татаас ч буурал явах ёстой л. Тэг чадахгүй байгаа учраас бол энэ татаас байгаа. Татаас бол арайч багасахгүй гэж төмөр үеэр. Зүгээр одоо энгийн хүмүүст мэрэгжлийн бус хүмүүст ойлгоход тийм ээ. Манай эрчим хүчний үн тариф жишээ нь манай 4-р сахилгаан станц дээр яаж бүрддэг юм гэж. Тухайн жилд зайлшгүй шаардлагатай бүх зардлуудаа гаргаад өгдөг. Тэр бүх зардлыг хянж үзээд тухайн жилд үйлдвэрлэх бүтээгдэхүүнд нь хуваачиж байгаа. Тэгээ энийг борлуулалтын орлогын шаардлагатай хэмжээ гэж нэрлэдэг. Үндсэндээ яг энэний бас нэг доголдолтой тал нь юу гэдгийг бид нар бараг тэгээд бид нар одоо тухайн жилийн үйлдвэрлэх бүтээгдэхүүн их байвал нэгж бүтээгдэхүүнд ногдох тариф маань өшөө багасч гэнэ гэсэн үг шүү дээ. Бүх зардлын танах цалинчин төдөн төгрөг,
илүү захилгаан үйлдвэрлэсэн ч гэсэн танаа цалин нэмэгдэхгүй гэдэг. Нэг бодлын бодвол нь бидрийг үндсэндээ маш харгас хатуу хяндаг. Энэ талаараа бол манай үйлдвэрлэгчд бас жоохон гомдолтой байдаг. Эрчим хүчний хууль дээр юу гэж заасан бэ гэвэл зайлшгүй өртөг зардлын нийлбэр дээр хүлээн зөвшөөрөгдсөн ашиг нэмээд гэж. Тэр ашигийг бол нь хэрэглэгчдийн эрх ашигын төлөө хасчаад байгаа байхгүй. Уул нь бол яг нөгөө эрчим хүчний зохицуулах газар чи юм шүүхийн эмблемтэй шүү дээ. Хэрэглэгч үйлдвэрлэгчийн эрх ашиг тэнцүү байна гэж. Тэгэхээр одоо бол нийн угуу хэлэхэд хэрэглэгч тал руугаа зүүнний үзүүр жоохон хазгай хувирал. Тэгшхэн болж ээжж одоо эрүүл тогтолцоо үүсэх ёстой л гэж бодож байна. За баяр сайн дарна. Ер нь түрүүн би бас хэлсэн одоо өнөөдөр Улаанбаатар хотын өсөн нэмэгдэх хэрэглээ бол улам нэмэгдэж байгаа. Барилгаж улам нэмэгдэж байгаа. Энийг дагаад бидэнд юу хэрэгтэй вэ? Их хөвсрө үлдэн чадлын өргөдөл хэрэгтэй, дээр нь шугам хэмжээний өргөдлийн хүчин чадлын өргөдөл хэрэгтэй гэдэг. Энэ бүгд чинь одоо жишээлх юм бол одоо 2030 он гэж нийтдээ 1000 орчим гихалзагийн хэрэглээ шаардлагатай болчиход байгаа. Нийслэлийн эрх хөдөлгөөр. Одоо бид нар жилдээ нэг 100-аас 150 гихалзагийн 200 орчим барилга болтол ингээд дулаанд холбож байгаа бид нар. Энэ бол нэг 4-аас 8% ингээд жилдээ дулааны хэмжээ нэмэгдэж байгаа. Гэтэл энэ нэмэгдэж байгаа хэрэглээгээ хангахын тулд зайлшгүй одоо ингээд хүчин чадлууд өргөдөх шаардлага гарч байна, шинжлэх шаардлага гарч байна. Тэгжээж бид нар хотыг өргөжин төлөх шаардлага бидэнд байна. Тийм учраас бид нар үн тарифын дээр өөрчлөлт оруулахгүй болохгүй гэдэг ийм төгсгөл тавиад байгаа. Одоо айл өрхийн тарифыг бид нар нөгөө метр квадрат талбай гаргаж авч байгаа. Өнөөдөр бид нар ер нь зах зээлийн үндэнд шилжүүлээд баг одоо тоолгороор нь тоосдог ийм нөхцөл бид шилжүүлэх зайлшгүй шаардлага гараад байгаа. Айл өрхийг бол. Тэгжээд өнөөдөр хүн бол яг хүссэн хэмжээгээр дулаанаа аавна, тэр хэмжээгээр мөнгө төлдөг. Ийм одоо хэлбэрлүү шилжээж л өнөөдөр бол зах зээл эрүүл нийгэм рүү орж үн төлбөр бас жаахан. За баярлалаа. Найруулагчаа цахилгаан долооны тарифын ахуй хэрэглэгчд үзүүлэх нөлөөлөл гэсэн слайдыг бас үзэгчтэй хүргэе. За тэгэхээр цахилгаан долооны эрчим хүчний төлбөрийн өрхийн орлогод эзлэх хувийн жин бол 2005 онд бол за тий нөлөөлөл гэсэн юм байгаа. За 2005 онд бол халаалтын буюу өвлийн улиралд 14.9%, халаалтын бус улиралд бол 8.8%-ийг эзэлж байсан бол 18 оны жилийн эцсийн байдлаар халаалт буюу одоо өвлийн улиралд бол 6.2%, халаалтын бус улиралд 4.3%-ийг эзэлж байна. Тэгэхээр эндээс харахад бол орлогод эзлэх эрчим хүчний тарифт бол өсөлт байхгүй байна гэдэг ийм юм харагдаж шүү дээ. Тэгэхээр яг би зүгээр илүү эрчим хүчний салбарынх ч юм уу одоо хамгаалагч гэдэг юм уу юу гэдгийг тий одоо ийм талаасаа бол ярихгүй байна. Би ч гэсэн хэрэглэгч өөрөө иргэн хүн үнэхээр одоо тариф өөрөө зах зээлийнхаа жамаар ямар байх ёстой гэдэг дээрээ бол бүр тулгаж бол нэмэхгүй байгаа гэдэг эргэлэгчдэд илүү одоо дарамт бол авчрахгүй байгаа гэдгийг л харуулах үднээс л яриад байна л да. Тэгэхээр ганц зэрэг ер нь бол тэгэхээр танай уурхад бол одоо нүүрсний үнэтэй холбоотой ингээд нэг их олон тулгамцсан асуудлууд байгаад байгаа шүү. 40 тэрбумын өртөө байна гэдэг бол өөрөө айгүй л хүнд сонсогдчихл байна л да. Тэгэхээр энэ одоо нөхцөл байдлаасаа яаж гарна гэж байгаа тийм боломж бас хэр байх юм. Тэгэхээр түрүүн бас энэ төмөр дарга хэлж юм л та. Тухайн жилдээ үйлдвэрлэх бүтээгдэхүүнийхээ зардалд хуваагаад үнэ одоо тогтоодог гэх. За гэтэл уурхаад яадгүй гэхээр нэг бүтээгдэхүүний одоо нэг тонн нүүрс олборлох өөрийн өртөгтөө тохируулж одоо бас тэр одоо үнийг бол бас тогтоодгүй. Бас харьцангуйгаар бас энэ үн тогтоох аргачлалынхаа дагуу тогтоодог учраас компани яадгүй гэхээр одоо бид нар яг өртөгтөө тааруулсан үнэ барих юм бол жилдээ 4 сая тонн гэдэг чинь бид нар чинь нэг ойролцоогоор нэг 16 тэрбум төгрөгийн нэмэлт орлого одоо хэрвээ өртөгтөөгөө яг тааруулаад зарах юм бол ийм болцоо байгаа байхгүй. Тэгэхээр энэ юу гэж нөхөр компани тухайн жилдээ зөвхөн урсгал зардал засвар үйлчлэгчдийн зардлыг хасаад цаана нь 16 20 тэрбум төгрөгийн одоо магадгүй хүлээн зөвшөөрөгдөх ашгаа нэмээд ингээд үнэ тогтоогоод явах юм бол жилдээ нэг 15-аас 20 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт техникийн шинжилэл буюу одоо бусад төрлийн одоо үндсэн хөрөнгө нэмэгч гэдэг юм уу техник технологи сайжруулах энэ хөрөнгө оруулалтууд маань угнаас нэмэгдээд явах юм байна. Ийм юм хийхдгүйгээс болоод компани зөвхөн л одоо жил болгон л нэг эргэлтийн хөрөнгөө яаж иж санхүүжүүлэх үү. За техник технологи өөрсдөө их усрээр яаж хийдгүү гэх мэтлэнгийн одоо тийм томхон асуудлууд бол тулгараад байгаа. Энэ ингээд цаашаа үргэлжлээд явах юм бол уурхаа бол одоо техник технологи бол нэлээд хүндрэлтэй байдал руу бол тулж очиж байгаа л доо. Дэлхийн дараа ер нь бол яг зүгээр
хэмнэлт бол байна гэж байгаа юм. Танах ч бол одоо эрчим хүчний хэмнэлтийн тухай хуулийг хэрэгжүүлж байгаа гол байгууллага шүү дээ. Тэгэхээр ер нь энэ зүгээр хэмнэлтээс бас үр дүн харагдаж байгаа юм эдэр байна уу? Сайхан баяртай дуулгачих юм байна. Хэмнэлтийн тухай хууль 2015 онд батлагдсан. Ааха. Одоо өнөөдөр хэмнэлтийн тогтолцоо бүх зүйлийг бий болгоод үйл ажиллагаа эхэлж байгаа. Өнгөрсөн жил Даваасан сайдын тушаалаар хэмнэлтийн жил болгон зарлаж тодорхой үр дүнд хүрсэн. Товчоор хэлбэл эрчим хүчний байгууллагууд нийт дүнгээр 33 сая киловатт цахилгаан 90 мянган гектар дулааны хэмнэлт гаргаж дотоод хэрэгцээний цахилгаан алдагдал тийм ээ. Түншний хувийн зарцуулалтын хэмнээд нийт дүнгээр 8 тэрбум төгрөгийн хэмнэлт гаргасан байдаг. Өөрөөр хэлбэл хэрэглэгчд маань 22 сая киловатт хэмнэсээ багш ядаа. Энэ бол юу гэхээр урамшил зохицуултгээд бид авч байгаа үйлбэрийг авч байгаа тэрний үр дүнг харж байгаа юм. Цаашдаа хэмнэлтийг бол сайн хийх юм бол тэр маань өөрөө аж ахуйн нэгж айл өрхөд бол зарлаа хэмж байгаа хэрэг. Нөгөө талд нь бас хуулинд эрчим хүч хэмнэсэн тохиолдолд урамшил олгодог тийм тогтолцоо бий болох хэрэгтэй. Засгийн газраас дараа жил тодорхой тогтоол гарах байх. Цаашдаа хэмнэлтийн урамшил тогтолцоог хийж чадах юм бол бид жилдээ бараг 90 тэрбум төгрөгийн хэмнэлт гарна гэсэн урьдчилан тооцоо гарч байгаа юм. Хэмнэлт гэдэг бол үнэхээр ач холбогдолтой гэдэг эндээс харагдаж болж байна л да. Би нэг зүйлийг хэлье. Түрүүн бага өөрийн урхаан дараа бас дутуу ярьж байна л да. 40 тэрбум гэдэг маань зөвхөн одоо богино хосооны үгэлэг ярьж шүү дээ. Уул нь Шиваагийн урхаа төрөмчийн багнуур хоёр нийлээд 245 тэрбум төгрөгийн өртөө байсан. Өнгөрсөн жил Даваасан сайд санаачлаа засгийн газар асуул оруулаад 110 тэрбум төгрөгийг одоо хөрөнгө оруулалт болгож чадсан. Сан одоо 135 тэрбум төгрөгийн урт хугацааны болон богино хосооны өөр байж байгаа. Эдгээрийг хэрвээ бүгдийн тарифаараа хай гэвэл 1 киловатт цахилгааны үнийг 32 төгрөгөөр нэмэх шаардлага гардаг. Гэтэл хэрэгжлийн чадвар маань ямар байгаа вэ? Бид ягаад ч нэг боломжгүй гэж цаашдаа энийг бардуулах, хөрөнгө оруулалт замаар ч юм уу, одоо хувьцаагаар замаар ч юм уу, ямар нэг замаар бардуулах ёстой гэж үзэж байгаамаа. Энэ үн тариф төр шүү дээ. Хоёр гол нөлөөлөд байгаа юм байгаамаа. Ер нь бол мэдээж хэрэг одоо энэ валютын ханш бол шууд нөлөөлж байгаа нэг хүчин зүйл. Нийт хэрэглээний чинь 20% нь импортоор авч байгаа цахилгаан байгаа шүү дээ. Тэр чинь бид нар валютаар төлж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр 1450 байсан доллар чинь 2600 болчихоор энэ чинь яхан биш шууд л автоматар тэр хүн дээрч тэгж очиж шүү дээ. Ямар ч арга байхгүй. Тэрийг бол өөрчлөх тийм үү? Гаднаас тэгж худалдаж авч байгаа юм чинь. Энийг бол одоо бид нэр валютын ханшны өсөлт гарч байгаа бүх юм дээр гарч байгаа. Одоо энэ шатхуунаар дамжаад дизелийн түлшээр байдаг юм уу? Одоо мөн мазутаарч гэдэг юм уу? Танаа уурхаа дээрч гарч байгаа, манаа дээрч гарч байгаа тийм үү? Энэ бол шууд нөлөөлж байгаа. А нөгөө нэг бас одоо энэ эрчим хүчний үнэнд одоо айхтар нөлөөд байгаа юм бол сэргээх эрчим хүч. Одоо нар салхиуд. Эн чинь 2-4 дахин үнэтэй байхгүй юу? А тэгээ энийг дэмжих тариф гэдгээр иргэн аж ахуйн нэг төлдөг юм хууль та. Тийм хууль одоо үйлчлээд олон жил болж шүү дээ. Эн чинь жишээлбэл өнгөрсөн жилийн одоо энэ сая 16% гээд ярьлаа да. Эний чинь 60% нь энэ цаашдын салхин парк, цэцгийн салхин парк, дөрвөн нарны станд орсонтой холбоотой. Энэ ингээл орлоо, оронгууд яг автоматар дэмжих тарифээр цахилгааны үн өссөн баг. Тийм учраас бас одоо ингээд энэ нөхцөл байдал бол шууд ямар нэг хамааралгүйгээр цахилгааны үнийн шууд нөлөөдөг ийм нэг хоёр хүчин зүйл бол одоо байгаамаа гэдгийг бас хэлэх ёстой баха. Сайдын хэлсэн тодорхой нэг зүйл хэлж байна. Өнөөдөр нэгдсэн шилжээ 18 их усрээс цахилгаан худалдаж авч байгаа юм. Тэрний одоо хамгийн хямдхан сая төмөр хийлээ 64 төгрөг гэж. Нарны станцын 1 киловатт нь 440 төгрөг. Салхины 240 төгрөг. Импортын бол 210 төгрөг орчим багш ятаа. Ингээд дундчлаад нэг 179 төгрөгийн өртөг гарч байгаа юм. Бидний худалдаж байгаа нь маань 134-өөс 154 байгаа юм. Энэ бол ихээр үндсэндээ бидний одоо байж байгаа царай маань юм байна. Тиймээс дэмжих тарифын тогтолцоо өөрчлөхийн тулд хууль санаачлаад засгийн газар гишүүдээс энэ жил дэмжих тарифын тогтолцоо өөрчлөөд одоо өрсөлдөөн зах зээл рүү шилждэг тогтолцоо 6 сараар шилжсэн. Цаашдаа дэмжих тарифын нөлөөлөл буюу одоо дарамт 2 дахин бурах боломжтой болж байгаамаа гэдгийг хэлье. Сэргээт шүмшний үн бол буурах. Шинээр орхон буурна. Шинээр орхон шүү. Тэрнээс нөгөө өмнөхүүд нь бол хуучнараа л нөгөө 2-4 дахин өндөр үнээрээ л одоо хэрэглэгчнэр иргэн төлөх хэвээрээ л байгаа. Дэлхийн дарга бидэрт бас яг ер нь олон улсын хэмжээнд энэ үн тариф ер нь ямар байдгийг гэдэг харьцуултыг бас үзэгчтэй нэг хүргэчээ гэж бодож байна. Ер нь манай улс л ямар хэмжээнд авич чаддгийг тий гэтэл бусад улс орнд бол цахилгаан эрчим хүчнийхээ тарифыг ямар хэмжээнд одоо тогтоодгийм бэ гэдгийг бас олон нийтэд бас мэдээлэл болох үүднээс хүргэе. За энэ дээр
За хоёр хөрш болох Оросын албаны улс бүгд найрамд хятад улсын цахилгааны үнээс бол 2 дахин бусад хөгжилтэй орнуудын цахилгааны үнээс 4-өөс 5 дахин хямдхан байна гэсэн ийм үзүүлэлт харагдаж байна тий. Энэ дээр та нэмж тайлбар хэлэх үү? Манайх бол одоо ахуй үйлдвэр хоёр одоо энд харагдаж байна. Ахуйд 6.5 цент, үйлдвэрдээ 6.2 цент л байгаа. Гэтэл одоо Орос хятад дээр харж байна. Манайхаас 2 дахин өндөр, хөгжилт орнуудаас 4-өөс 5 дахин одоо хямд байгаа юм манайх. Энэний одоо нууц нуклеар төмөрийг дараа хэллээ. Манай цахилгаан станцууд манданда одоо хуучин станц 30 гаруй болсон. Хөрөнгөөр нөхцсөн учраас одоо бага одоо зөвхөн илжаагаан зардлаар үн тогтоогоод хямд гарч байгаа юм. Цаашдаа шинэ цахилгаан станцууд орох тусам энэ маань өсөөл явах боломжтой. Одоо шинэ хуучин станц дээр хөрөнгө оруулалт хийсэн ч гэсэн өнөө 9 сая төмөрөг дараа хэллээ. 93 сая долларын хөрөнгөөр 4 машина шинжилгэнгүүтэл энэ бол 6 төв 4 төгрөгөөр нэмэгдээд явах шийдэ. Тийм учраас Монгол хамгийн хямд цахилгаантай байгаа. Энийг одоо манай зарим хүмүүс дэврэг хэлээд дэндүү үнэтэй юм шиг бараг 2 дахин нэмшиг юм шиг одоо нийгмийн бас төрөлдүүлэх явдал бол зарим талдаа бол харамсалтай байгаа юм л да. Хэрэгслийн хэрэг хамгаалсаар байхад л тэгж хэлүүлж байгаа зүгээр одоо хүүхдийн өөрөө бол гомдлол байх шийдэ. Одоо жишээлбэл ингээд та нар ингээ 2 дахин 4 дахин хямдхан ингээд ингээ харуулж байгаа тийм үү? Төрөө өөрөө жишээл өрхийн хэрэглээний нэг 6-8% байдгаа гэж байна тийм үү? А гэтэл сууж байгаа зарим нэг үзэгч маань худлаагаа сууж байгаа. Одоо би жишээлбэл ингээд яг хоо хэдийгээр одоо яам үн тарифт оролцдоггүй ч гэлээ гэсэн эрчим хүчний сайдын хувьд годомжинд тааралдаад асууж байгаа юм л. Тэгээ би хэлж байгаа. 16 хувиар нэмэгдсэн гэхээр худлаа гэдэг. Яг үнэн чанартай бол 16 хувиар нэмэгдсэн юм байл. А гэтэл хүн энийг яг одоо зөвөр ойлгох юм бол гар утасныхаа үнэтэй харьцаж үзэх хэрэгтэй. Нэг хүний гар утасны үн гэрийнхэн цахилгааны төлбөрөл байгаа шүү дээ. Нэг хүнийх нь ер нь тэгж л ойлгох хэрэгтэй. За ингээд 3 өрхтэй бол бүгдийнхээ гар утасныхаа төлбөрийг нэмээд тэгээ цахилгааныхаа төлбөртэй харьцуулаад үзээрэй л гэж би хэлье. Тэгвэл яг өнөөдөр эрчим хүчний одоо энэ божит өртөг ямар байгаа нь харагдана. Эннээсээ болоод эрчим хүчний салбар хүнд байдалд орж байгаа нь харагдана. Даасруу сайда бид ч юм бол уул нь бол цахилгаанаар дулаан халаалтаа өгье барья гэсэн. Одоо тэр юм руу илүү оръё те дид бүтцээ бас энэ рүү илүү чиглүүлсэн хөгжлийг бас бий болгоё эдэр гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр магадгүй энэ бас нөгөө үнд нөлөөлчихөж байгаа юм биш байгаа. Бид нар аль болох цахилгаан дулаанаа одоо нөгөө яг тэр цахилгаанаар одоо цахилгаан дулаанаа авдаг гэр байшингаа халаадаг энэ юм руу л орох одоо уулан зорилготой явж байгаа. Гэтэл энэ маань нөгөө ингээд гэр хорооллын айл бол өрхүүдэд бас нөлөөлчих тал байгаа юм шиг. Гэхдээ яг ингээд одоо агарын бохирдлыг бууруулах арга хэмжээг бид нар янз бүрийн аргуудаар авж штэ тийм үү. Тэгвэл нэгдүгээр тал бид нар шахмал түлшийг одоо гол суур арга хэмжээ гэж үзэж байгаа. За энэ хүрээнд бол манай яам бол шахам түлшний үйлдвэрүүдийг өнгөрсөн жил бариад ашиглалтанд оруулсан одоо 10 сараас эхлээд бүрэн хэмжээг нийлүүлж эхэлнэ. Тэгэхээр бол энэ агарын бохирдлын гол юуг бол нэг 50% бууруулах арга хэмжээг бол бид нар шахмал түлшээр авнаа гэж үзэж байгаа. За дээр нь мэдээж хэрэг одоо халаагуур зарлахын боломжийг 42 мянган айл бүрдүүлж өгсөн байна. За энийгээ бас хэрэглээсэй гэж тийм үү. Тэгэхээр энэ дээр мэдээж хэрэг яг ингээд 4 кВт-ийн халаагуур зарлах боломжийг бүрдүүлж өгсөн байгаа 42 мянган айл. Тэгэхээр мэдээж яг шөнийн одоо ялангуяа тарифын хөнгөлтийн үед ашиглаасаа бидний нөгөө цахилгааны илүүдэлтэй гоод ашиглаасаа гэдэг энэ зориултаар. Гэхдээ энэ үн тарифт нэг тэгж шууд нөлөөлж байгаа юм бол биш. Бас шүү тийм. Биш энэ бол биш. Ер нь бол өнгөрсөн сэргийлэх ч юм уу ч бол мөн. Өнгөрсөн 7 хоногийн хилцүүлгээр бол ер нь юу харагдажсэн гэхээр хүмүүс бол одоо цахилгаанаар дулаан юм авдаг энэ юм руу л орох сонирхол байгаа. Аль болох бид нар утааг багасгадаг тэр нүүрсээ түлдэг тэр сайжруулсан түлш байлаач гэл утаа гарах учраас төлмөргүй байна л гэдэг юм руу орж байгаа шүү дээ. Гэтэл энэ юм нэг тийм баланс нь бас жоохон алдагдаад яваад байгаа юм уу? Илүү ер нь хараа хэдийгээр одоо ингээд бид нэр юу олон аргыг хэрэглэх боловч бүрэн төгс цахилгаанаар бүгдийг шийдэж чадахгүй. Ямар ч боломжгүй. Одоо бид нар жишээлбэл 42 мянгаас дээш айлд ийм халаагуур залах боломжийг бүрдүүлж өгч чадахгүй. Яг гэвэл өнөөдрийн бидний суурилгдсан байгаа хүчин чадал маань 1180 мегаватт. Тийм учраас бол одоо тодорхой хэмжээнд л бол бид нэр энэ одоо айлд халаагуур залахын боломжийг шүүн нэг зэрэг нийлүүлж чадах ийм боломж байгаа шүү дээ. Бид нар чинь яг одоо суурилгцсан хүчин чадал дээрээ л түшгэлж л одоо нийлүүлэлтээ хийн. Тийм учраас байгаа бүх боломжийнхаа хэмжээнд бол бид нэр энэ цахилгааны хөнгөлт энэ нөгөө сугмынхаа хүчин чадлыг нэмэгдүүлэх арга хэмжээнүүдээ бол авцсан байгаа нэг хэсэг нь. Тэгээ энэ чинь өөрөө жишээлбэл хие хэрэглэх газ ашиглах гэмтэргээд олон юмнуудыг сүлдээ хоолой хамгийн төгс шийдэл нь юу? Орон сууц шүү. Тэгж л одоо энэ автанаас бүр айл. За төмөр хоёр дараа за оч.
одоо гэр хорооллын дулааныг шийднэ гэж ярьдаг. Тэгээ бид нар бол нөгөө талах барьж байгаа талахчин хүн шиг цахилгаан станц дээр ямар өндөр үн эртгөөр цахилгаан бий болгочоод тэрийгэ буцаагаад дулаан болгоно гэж үнэхээр өмнөөс нь халдгалж одоо гасламаар санагддаг. Дулааны цахилгаан станцын бүр дэлхийн жишг олон улсын хэмжээнд байдаг ашиг төлөв коэффициент 40%. Өөрөөр хэлбэл бид нар 1 кг нүүрс шатаагаад 60% нь байгаль орчинд алддаг. 40% нь бүтээгдэхүүн болж хувиргадаг байхгүй. Тэгээд гаргасан цахилгаанаа дамжуулах сүлжээгээр дамжуулаад түгээх сүлжээгээр дамжуулаад айлд очиход дахиад 22-3% нь алдаж байгаа. Тэгж их одоо энерги алдагдал гаргаж жоохон гаргасан цахилгаанаа буцаагаад анхан шатных нь дулаан болгож айл хувиргаж байгаа байна. Энэ бол хамгийн үрэлгэн систем. Гэхдээ өнөөдөр мэдээж манай Улаанбаатарын хүн ам одоо тэр эдийн засгаас илүү их эрүүл мэндэд хохироод хордоод байна гэж төр зур авч байгаа арга хэмжээ болохоос биш цахилгаанаар нийслэлээ 100% дулаацуулдаг тийм улс одоо дэлхийд дахинд байхгүй. Эдийн засгийн бол дэндүү үргэлжлэж бол яг асуугаасаа гэж бодож байгаа нэг асуулт байгаа. Өнгөрсөн жил бол одоо хоёр ч том аваар бас юм гарсан тийм ээ. Ер нь бол бас 0 зогсолт хийх хүрх хэмжээнд очсон шүү дээ. Тэгэхээр энэ жилийн одоо энэ техникийн бүрэн бүтэн байдал үнэхэрийн одоо хөлдөлтийн хэмжээнд зогсолтын байдалд очихгүй гэсэн тэр баталгаа техникийн хувьд байгаа юу гэдэг л энэ асуултыг танах одоо баталгаа бүрэн гаргаж чадах уу гэдэг асуулт байна. Одоо бид нэр яг оны өмнө одоо тэр аваар гарсан ижил төстэй аваарыг давтахгүй зорилгоор одоо 4 турбин генератор шинжилж байгаа гэсэн шүү дээ. 2 турбин генераторыг оны өмнө шинжилж оны өмнө буюу 11-р сарын өмнө өвлийн хачаалын өмнө шинжилж дуусгах ёстой. Тэгвэл нь өвлийн хачаалд бид нар илүү найдвартай орно. Ер нь шинжилж дуусгахгүй бол бас одоо сэтгэл түгшээж байгаа. Гэхдээ энэ одоо турбины шинжиллийг яг үйлдвэрлэсэн зовоод нь толгой компани болоод тэр үйлдвэрийн толгой мэрэгчлэтнүүд нь угсарт суурилуултын ажлыг хийж байгаа. Графикасаа бас тодорхой зарим нэг юм дээр хоцроод сэтгэл түгшээж байгаа. Хамгийн сүүлд нэг 11 сарын 17-нд ашиглалтанд оруулна гэсэн. Одоо бол 10 дугаар сарын 20-оос хэтрэхгүй ашиглалтанд оруулахаар одоо ерөнхий сайд бас очсон, манай салбарын удирдлагууд очсон, Оросууд бас хүн хүчээ нэмж байгаа. За зарим нэг одоо ашиглалтын өмнөх зөвшөөрөлт туршилтууд хийгээд тэр туршилтынхаа улмаас графикаас оцорж байгаа юмнууд бол бий. Гэхдээ юу хэлж чадах вэ гэвэл нь тэр өмнө нь бол бас манай ашиглалтын хүмүүсийн ч алдаа байсан. Түрүүн би хэлсэн тэр 220 мянган цаг нь дуусаад цооролт өгөөд яаралтай хүн амын эрсдлээс өмнө тэр дор нь маш хурдан шуурхай арга хэмжээ авч уздах хэвээр юм дээр нөгөө шинжил хийх гэж байгаа Оросууд маань ирээ шинжилчин гэж хүлээж агаад аварын байдалд хүргэсэн асуудал бий. Тэр турбаануудыг бол сольж дууссан. Тийм болохоор бид нар зүгээр өөрсдийнхөө техникийн магадлалгааны төвшөнд энэ жил бол урд өмнө гарч ирсэн авааруудыг бол дахин давтахгүй хэмжээнд хүрцээ. Ямар ч л болсон нийслэлийг бол тийм одоо онц ноцтой сааталд оруулах техникийн шалтгаан бол байхгүй болсон байгаа. Хамгийн гол нь бид нар одоо Оросуудын хийж байгаа шинжилгээ өвлийн хачаалын өмнө хурдан шуурхаа дуусгаж аваарын тухай ярихгүй байна. Одоо элбэг дэлбэг хүрэлцээтэй захилгаан дулаан байгаасай л гэж ажиллаж байна. Ер нь одоо барилгын байгуулалт гэдэг юм уу усад урт настай ийм одоо байр орон сууцнууд байна шүү дээ. Дулаан алдагдал маш ихтэй гэдэг. Тэгээд одоо энэ дулааны алдагдлыг хэрхэн нөхөх үү гэдэг. Энэ юм одоо ер нь салбар хоорондын хамтын ажиллагаа, уялдаа холбоо, дулаан алдагдaltaгүй байх энэ асуудал бас танаа дээр дарамт болох юм ер нь харилцан энэ уялдаа хэр вэ? Улаанбаатар дулааны шугам сүлжээ дээр ч тэр эрчим хүчний хэмнэлт гэсэн одоо манай эрчим одоо дулаан үйлдвэрлэж байгаа их усвруудын их усвэр Улаанбаатар хотыг дулаацуулахад хүрхээ болцсон. Ямар их усвэр байна гэхлээр бид нар дулааны алдагдал ихтэй байшингуудаа дулаалж штэ. Энэчнээс бол маш том хэмнэлт гарч байгаа. Тэрвээ хуучин одоо өгсөрмөл байшингуудыг 100% дулаалчих юм бол саяын дулаан хангамжийн дутагдал бол өөрөө эргээд нөхөгдчихэж байгаа жишээ. Тэгэхээр одоо эрчим хүчний хэмнэлт бол өнөөдөр хэмнэлтийг бас энэ дээр хийж гэнэ үү хэлхаан дараа? Хэмнэлт хийж байгаа хэмнэлтийн одоо эрчим хүчний алдагдaltaын хамгийн их алж байгаа зүйл барилга байгаа шүү дээ. Энэ дээр бас том төсөл явж байгаа. Намаа төслөөс 18 сая еврогийн бослон тусламж өгөөд жилдээ 5 жилд 375 орон сууц нийтдээ 1990 орон сууцыг дулаална гэсэн тийм том төслүүд бас яригдж явж байгаа юм л да. Хэмнэлт бол нөхөр чухал гэдэг хэлий. Би түрүү чи өөрөөс асуулсан тэр хөнгөлтийн шинийн хөнгөлт маань
үнэн дээр орж байгаа юм шизлээ гэдэг асуулт хариулж байна. Засгийн газраас 16 он тагтал гаргаад 17, 18, 19 онуудад ингээд хөнгөлт шөнийн тарифын хөнгөлт өгч эхэлсэн. 17 онд нэг 8 тэрбум төгрөгийн хөнгөлт авсан юм байна. За 17 онд 10 тэрбум байна. Энэ жил 20 тэрбум төгрөгийн хөнгөлт авахар байгаа юм. Дараа жил 28 болж өсөж байгаа юм. Нөгөө цахилгааны хэрэглээ өссөнтэй холбоотой. Энэ бүх мөнгийг улсын төсвөөс засгийн газар төлж байгаа. Энд бол үнэнд ямар нэгэн шингэж байгаа юм байхгүй гэдгийг бас манай хэрэгсэл зөв ойлгох хэрэгтэй. Татаасаар одоо гэдэг засгийн газар хөнгөлтийг улсын төсвөөс өгч байгаа. Үнэнд бол хамаагүй байдлаар шийдэж байгаа. За баярлалаа. Саяны Тэлхан даргын хэлдгээр дээр одоо манай энэ усвал орн улсчин бол ихэнх нөгөө дээр үеийн байшингууд ингээд дулааны алдагд буруулах төсөл гээд бас хэрэгжихээр ингээд явж байгаа. Тэгвэл айлууд бол одоо өөрснөө бас ингээд гадаас нь ингээд дулаалаад ингээд явж байна. Энийг бүрэн дулаалж чадах юм бол нийтээ 30 орчим хувийн дулааны эрчим хүчний хэмнэлт гарна гэдэг дэлхийн тэр ногоо хөгжлийн сантай хамтарсан тоосон судалгааны ажил бий. Ер нь өнөөдөр бид нар даанаас одоо манай орон сууцнд байгаа ард иргэд маань аль болохоор дулааны хэмнийг гэвэл тоолоржуулаад ингээд тоолороор төлбөр тооцоогоо хийгээд хүссэн үедээ дулаанаа аваад одоо бол ингээд 9 сарын 15 болтон бид их айлдаа дулаан өгсөн байж байгаа. Жохон халаахан бол цонгоо голгож байгаа шүү дээ. Тийм бишээрээ бид нар өнөөдөр амьд сурах хэрэгтэй байгаа. Тэгжээд өнөөдөр үн тарифыг бид өөрчлөх хэрэгтэй байгаа. Энэ дулааны шугам сүлжээг бид нэр ухаалаг болгоно гэж байгаа нь бас хэмнэлтийг бас бий болгоно. Өөрөөр хэлэх юм бол эдний тоолуурууд ухаалаг байна. Тэгээд тэр нөгөө шахалтын ноцоос хаалтууд нь ухаалаг нь хоорондоо уялдаж ажиллана. Төөсөд диспенсероос удирдна. Ингээд ирэхээр дулааны хэрэглээ бол маш хэмнэлттэй болж эхэлнэ. Одоо жишээл нэг айл нь хитрхи халуун байдаг те. Ингээд баг зонх борч онгоолгоод таалаад байдаг ч юм уу. Тийм зүйл байхгүй болох хэвээр. Тэгжээж бид нар ер нь тэр дулааны хэрэглээ гадна температур, гэрийн дотор температур, байгууллагын дотор температуртаа нь уялдуул зохицуулдаг ийм ухаалаг систем рүү явах учраас бид нар энэ жилийг эрчим хүчний ухаалаг жилээ гэж ингэж зарласан байна. Нэгэнт одоо дотоодын төсвөөр үндэснийхээ өөрсдийн төсвөөр бол бас эрчим хүчний салбартаа бол хангалттай одоо хөрөнгө оруулалт бас юм хийж чадахгүй шүү дээ. Тэгэхээр ер нь зүгээр манай тийм эрчим хүчний салбарт бол бас гадны хөрөнгө оруулагч нар орох сонирхол гэдэг юм уу, хөрөнгө оруулагчдыг татах ямар одоо тактик барьж ажиллаж байна. Ер нь тийм сонирхол боломж ер нь хэр байдığım битээ. Ер нь бол яг эрчим хүч чи өөрөө бизнесийн салбар учраас нөгөө мөнгө буцаага төрчин гэдэг агуулгаараа хинч гэлээ гэсэн одоо зээл өгөхт бол бас нэг тэг төгшөөгээ дургуцад байдаггүй. Тийм учраас бид нар ялангуяа одоо гадаадын банк санхүүгийн байгууллагуудтай энэ дэр нийлээ ажиллаж байгаа. Европын сэргээн босголтын банк байна. За мөн бас хятадын хөнгөлтэй зээлийн хүрээнд томоохон төслүүдийг хэрэгжүүлэх гэдэг ч юм уу, Дэлхийн банк. Энэ хүрээнд бол эрчим хүчнийхээ системийг ухаалаг болгох ажлуудыг хийн. За мөн их усрын дээр дулаан жишээл дутагдaltaй болчихно тийм үү? За энийг жишээлбэл одоо бид нар ойрын үе шинжилгээ гэж бодож байна. ТЭЦ3-ыг одоо 250 мегаваттаар өргөдөх энэ ажил хийгдэнэ. За ингэх юм бол одоогийн гаргаж байгаа дулааныхаа тал хэмжээтэй тэнцэх хэмжээний дулаан нэмж үйлдвэрлэнэ. За ТЭЦ3-ын 4 генератор бас одоо хүчин чадлын нэмэгдүүлсний дараа бол бас одоо тодорхой хэмжээгээр дулааны манай их усрын хэмжээ нэмэгдэнэ. За амгалангийн дулааны станцлаар бид нар бас 50 мегаваттын одоо генератор тавьж өгнө. Гэхдээ ингээд одоо байгаа Улаанбаатарын их усруудынхаа хүчин чадлыг нэмэгдүүлэх замаар бас дулааны үүсэж байгаа одоо энэ дутагдлын хэрэглээний энэ одоо хомслыг хаах нөхцөлийг бас бүрдүүлье гэж ингэж бодож байгаа юм. Тэгэхгүй бол яг шинэ станц барьна гэвэл 4-5 жил. Гэтэл энийг чи хүлээхээргүй өнөөдөр дулааны их усрын дутагдлалд орсон байна. За ялангуяа хамгийн хүндрэлтэй юм бол бид нар одоо 2021 оны өвлөөс эхлээд магадгүй эрчим хүчний хэрэглээг хааж чадахгүй юм байдал орж эхлэх гээд байна. Яг энэ өвлийг бол бид нэр бүх сурлагдсан одоо хүчин чадлаараа ажиллана. Тэгээ нөөцийн генераторгүй ажиллана. Тэгэхээр эх хонд бол одоо ахаал эн чинь нэг жилдээ нэг бараг 80 мегаваттаар дунджаар өсөж байгаа байхгүй юу. Тэгэхээр эх хоноос эхлээд бид нар яах нь их усрын дутагдлалд орж болжшгүй болсон байна гэж. Яг л бид нар ч өөрөө ингэж хөрөнгө оруулалтаа хийгээд явах юм үн тариф байхгүй шүү дээ. Тийм учраас одоо тэгэл нэг гадны зээл юм уу аль эсвэл гадны хөрөнгө оруулалтаар л энийг чинь хийхгүй бол болохгүй. Тийм учраас гадны хөрөнгө оруулалтыг татах энэ чиглэлд бол бид нар гэхдээ нүүрсэн дээр бол мөнгө өгөө болцсон гадных. За баярлалаа. Ингээд өнөөдрийнхөө нээлттэй орон нэвтрүүлгээр бид эрчим хүчний салбарын өнөөгийн байдал цаашдын хөгжил гэсэн сэдвийн хүрээнд одоо иргэд олон нийтэд хүргэлээ. Ер нь бол бас эрчим хүчний салбараа бид бас яах аргагүй өөдөн татаж додомдож явах цаг нь болсон гэдэг нь бол одоо бидний нэвтрүүлгийн хилцүүлгээс бас харагдсан баха. Үн тарифын асуудлыг ч бас үзэгчтэй хүргэлээ. Ингээд дараагийн нээлттэй орон нэвтрүүлгээр уулзцгаая. Баяр та үзэгчтэй.